Одоо би ингээд гэрээ жоохон цэцэлж байгаа юм заяа. Ингээд түрүүн англи хэлийнхаа тавталгаанд явсан болохоор ингээд англи хэлийнхаа ном ном тиймэрхүү юм одоо ингээд янзалж байна. Дэвтэр ном ном богиноосыг янзалж байна. Би юм тэмээ шиг орогч юм. Одоо яа шүгэр өгөөс хийгээд тэр ирээд нөгөө над нэг цүнхээ хэдэн ч удаа харуулт ингээд хатантай гэд харуулж байна. Тэгээ явж нэг нэг хүмүүс өглөөний газар өлөх өлөхгүй тэгээд буцаад явдаг лөө. Тэгээд эрэнгүүтээ нэг мамаа жоохон цэцэлж ингээд жоохон ингээд жоохон цэцэл цэцэлж тавиад тэгээд тэгэл ингээд жоохон хөвсөд өгчлээ. Тэгэл нэг юм юм тавиал та тэгээд хийх юмгүй болцсон. Яг уу гэж байсан. Хүснээсээ хараад өөрийгөө одоо хатан гэж үзсэн юм уу яасан ингээд за ингээд мэдрэлээ өвчин эхлээд тэгээд за гэж байж энэ тэгээд part 4-оор уулзцгаая. Part